Өнөөдөр ангуулга айлтгий та бүхний гар дээр 7 хоног өхөө өгдөг. Өнгөрсөн 7 хоногт хийгдсэн ажлуудаас манай мөнгөтөр дарга уг нь бол улс орон даяар болж байгаа юмнаас товчхон шиг оруулцдаг. Хамтдаа уншиндаа энийг хэдүүлээ. Эхлээд ховд манхан чиглэлийн 85 км зам ашиглалтанд орсон. Одоо авто зам бол зөвхөн Улаанбаатарт болоод байгаа биш. Тэр баруун талд бол ховдын манхан сум руу явсан 85 км зам одоо ашиглалтанд ороод хүлээлгээд өгчлөө. Увс аймгийн Наранбулаг сумаас Хяргас нуурын ард талаар тойроод тэр одоо маш явахад маш их төвөгтэй тийм зам байдгийг. Өвөл бол маш их суучдаг. За тэр чиглэлийн 100 км зам бас ашиглалтанд орсон гэсэн ийм хоёр мэдээг манай мөнгөтөр дарга онцлон тавьсан байна. За өчигдөр уржигдэр нөгөө шинжил шийдэ 222 гэдгээр ер нь тендрийг шинжилье. Тендрийг нэг шилэн болгоё. Ил тод болгоё. Яг энэ жил яах ил тод болгох юмнууд хийсэн л дээ. Тэгтэл бас сэтгэлд хөрөхгүй, санаанд хөрөхгүй байгаа учраас шилэн тендер 2004 гэдэг арга хэмжээгээ зохион байгуулад улсын төсөв нэгэнт батлагдсан учраас улсын төсөв дээр ер нь 14 шинээр ямар ажил хийгдэх юм бэ гэдгийг аж ахуй эрхлэгчдэд тендерт орох гэж сонирхдаг одоо хүмүүст бол танилцуулсан байгаа. Тэндээс хоёр санал гарсан. Нэг нь бол төрийн өмчийн аж ахуй нэгжүүд жишээлх юм бол Эрдэнэт гэдэг юм уу бусад газрууд бас ингээд ямар юмар тендер зарлах гэж байгааг нь мэдмээр байна гэсэн би төрийн өмчийн орооны даргад үүрэг өгсөн байгаа. Ирэх 7 хоногоос хийх байх. Төрийн өмчийн компаниуд ямар юм худалдаж авах юм бэ, яах юм бэ гэдэг жагсаалтаа бас танилцуулнаа. Хоёр дахь нь бол шинэ он гаргаад тэрвэш тавг сайд маань тэр 301 ширхэг төсөл арга хэмжээг яг тендер болохоор хичнээн тендер болдгийг тэрний тодорхойлсныхаа дараа дахиж аж ахуй эрхлэгчтэй уулзнаа гэж ингэж ойлголцсон байгаа. Тэгээд энэ 14 оныхаа тендрийг бол нэг тийм хэл амбахта анхнаас нь ингээд нэг ил тод явуулчих гэсэн ийм л одоо зорилгоор энэ зүйлийг хийлээ. Өнгөрсөн 7 хоногийн бусад юмын таа бүхэн энэс харчих нь бусдын бас өөрснөө оролцсон. Би одоо асуултанд хариулъя. Хөнгөлтөө зээл олгосон. Нефт импортлагч компаниуд зээлээ төлөхгүй байна гэдэг асуудлыг сая Монгол банкнд ажлын хэсэг гараад шалгалт хийгээд ийм мэдээлэл гарч ийн л да. Тэгэхээр зээлийн эргэн төлөл чанаргүй зээл одоо 91 орчим хувиар бараг өсчөөд байна гэдэг. Тэрээс утгагүй өргөн барих байгаа үрийн тухай хуулийн үзэл баримтлалыг та бас нэг тодорхой хэлж өгөөч. Яг ямар одоо үзэл баримталтай төсөл байгаа. Өөрийн удирдлага. Нефтийн компаниуд бол одоо Монгол банк санаа нэмжтэй Монгол банк засгийн газар 2 хамт суугаад ер нь үнийн хэд төсөлтийг хазаарлаа. Тэр дотроо ялангуяа нефтийн бүтээгдэхүүний үнийн өсөлт бол бусад бараа бүтээгдэхүүнийг маш их нөлөөлдөг учраас нэг жилийн хугацаанд энэ нэлээд сайн яс барь гэдэг юм гэрээ хийсэн. Энэ гэрээ бас амжилттай хэрэгжсэн шүү дээ. Одоо өнгөрсөн жилийн 10 сараас эхлээл бензиний үн бол тогтмол байлаа. Тэр ч байтугай 50 төгрөгөөр бид нэг ууруулж чадлаа. Тэгэхээр энэ төсөл бол амжилттай хэрэгжсэн. Энэ төслийг хэрэгжүүлсэн компаниуд бол зээл авсан, зээлээ буцааж төлнө. Тэрний нь бол засгийн газар оролцдоггүй. Тэр бол Монгол банк гэрээ хийгээд арилжааны банкар дамжуулаад олгосон байгаа. Тэр бол буцаж төлөгдөд явна. Төлөгдөхгүй юм байхгүй. Өөрийн одоо энэ бонд дээр нэг ийм асуудал гараад байна шүү дээ. Ингээ засгийн газар ингээд одоо нэлээд их мөнгийг төсөөс гадуур ингээд зарцуулаад байна гэж. Энэ шүүмжлэлээс бол аваад засгийн газар бас эндээс авах юм байна. Хэдүүлээ ерөөсөө өөрийн удирдлагын хуулийг гаргая. Энэ Монгол улсын гэдэг юм уу ер нь бусад улс орнуудын өр гэж юуг нь тооцдгийг, өр биш гэж юуг нь тооцдгийг энийгээ цэгцэлсэн хуулийг гаргая гэсэн. Ингээд бид нар бол бүлгүүд дээр бас нэлээд ярьсан байгаа. Айгүй бол эх 7 хоног тэрний дараагийн 7 хоногоос бид нар бол өргөн барина. Энэ ямар агуулгатай хууль вэ гэхээр одоо би танарт хэлээ л да Чингис бондын мөнгнөөс 1.5 тэрбум Америк доллароос зарим нь бид нэг хувийн хөвшилт өгчөж байгаа байхгүй. Одоо чи ноолуурын үйлдвэр, ноосны үйлдвэр, арь ширний үйлдвэрт өгчөж байгаа зээл чинь бол тэр аж ахуй нэгж үйл ажиллагаагаа явуулаад зарим нь бол 5 дахин, зарим нь 10 дахин гэдгийг 5 жилийн дотор бүтээгдэхүүнийхэн борлуулалт нэмэгдэн тэр буцаага төлчих. Тэгэхээр тэрнийг заавал улсын өрн дээр бичихгүй тэр компани буцаага төлчих. Тэгэхээр энэ авсан мөнгө бүгдийг аваад төсөв дээр бичих биш.
Энэ мөнгнөөс яг улс буцаага төлөх мөнгөө бичиж. Жишээлх юм бол автсан удамж гэдэг рүү гарч байгаа мөнгийг бол бид нэр төсвөөсөө төлж таарна. Тэгэхээр энэ хуулийн агуулга нь бол энэ гаднаас аваад байгаа зээл бондуудаас бичдэг юм бол бичээ л гэж. Төсөв дээр бичээ гэсэн юм хуулийн төслийг дөргөн барьж байгаа. Бичихгүй тэр хувийн компанид өгсөн юм энтрийг бол уулаасаа олон улсад бичдэггүй юм байлээ. Тэрнийг бол бичихгүй. Дээр нэмээд өөр дээр хоёр янзын ойлголт болж байгаа. Яг улсын авцсан өөр энэс гадна улс баталгаа гаргана. Ийм хоёр чиглэлийн одоо өөрчлөлтийг хийгээд нэлээд ярьцсан хуулийн төсөл байгаа. Хагас өдрөөс засгийн газрын хурлаараа дахиж нэг ярина. Тэгээ хагасаа эх 7 хоногт юм уу тэрний дараагийн 7 хоногт улсын хурл дөргөн барина. Игэл телевизээс асуулт байна. Та хэллээ өрийн тухай ойлголт гэдэг эргээд эдийн засгаа хөгжүүлэх, бүтээн байгуулалтыг нэмэгдүүлэх, тэлэх ийм боломж гэж харж исэн боловч улсын хурлын гишүүдийн 2-1-ээр 3-2-оор унчихсан. Тэгээд эргээд яг энэ одоо үр гэдэг зүйл чинь чухам юу юм бэ? Зээл үр гэдэг хоёроо ялгая гэдэг чинь эргээд засгийн газар одоо бонд нэмж гаргаад за энэ бол үр төлж чадахгүй болчихоогүй байгаа учраас зээл юм үрд оруулахгүй гэдэг ийм арга замаар бонд гаргах, за үр тавих, зээл авах ийм боломжийг илэрхийлж байгаа арга хэлбэр мөн үү гэж асуумаар байна. Тэгээд сангийн сайд тэр эдийн засгийн хөгжлийн сайд ч тэр хууль зөрчүүд ч хамаагүй эдийн засгаа аврахын тулд бонд гаргана. Хариуцлагын нөөцтэй хүлээнэ гэсэн ийм мэдээлэл хийсэн байгаа. Энэ нүрээ хэр хариуцлагатай үйлдэл юм бэ гэдэг дээр. Дээрээс нь өнгөрсөн 7 хоногийн 12 сарын 5 гэхэд орон нутаг төсвөө батлуулаад дуусчихсан байх хэвээр. Гэсэн чинь 2-3 аймаг иргэдийн хурал нь хуралдаж чадахгүй, засаг дарга нь төсвөө өргөн бариаг байгаа учраас төсөв батлаагүй байна. Эргээд энэ орон нутгийн хөгжил бүтээн байгуулалтад садаатыг олж ийн гэж байгаа боловч эргээд хариуцах эзэнгүй байна гэдэг ийм шүүмжлэл ан. Тийм учраас нэр дурдаад байгаа 2-3 аймаг дээр ер нь орон нутгийн удирдлагын засаг дарга нь эргээд иргэдийн хурлынхаа шийдвэрийг нь эргэж харах энэ асуудал ер нь ямар явах юм болоо. Одоо засгийн газар дахиад хууль өргөн бариад за ер нь бол ерөнхий сайд нийслэл болон аймгийн засаг даргаыг томилдог болёо гэдэг нь энэ асуудлыг өөрийнхөө хүсэл нийцүүлсэн хүнээ тавих чина гэдэг ийм шүүмжлэл яваад эхэллээ. Энэ дээр тайлбар өгвөл яах юм бол. За. Төгсгөлөөс нэрэ хариулвал амар юм шиг байна. Юу аймгийн нийслэлийн удирдлагыг алтуйг тавья гэж хэлээгүй. Энд чинь алтуйгээр дуустдаг улс биш байхгүй юу? Энэ Монгол улс чинь цаашдаа өн мөнхөд оршино. Дараа чи ерөнхий сайд болох хүн ажлаа хэвээ явуулахын тулд энэ ам амаараа гарчгаад байгаа аймаг гинүү, аймгийн дарга гинүү, аймгийн хурал гинүү эднэртэйг нэг зөв харилцаатай байх ёстой гэсэн ийм саналыг л манай ардчсан бүлэг дээр ирсэн. Би тэрнийг их зөв зүйтэй гэж үзэж байгаа. Тэгээ ямар санаа яваад байгаа вэ гэхээр сумынхаа засаг даргаыг хурлаасаа биш шүү. Сумынхаа иргэдээсээ сонгодог болчих. Аймгийн засаг даргаыг ерөнхий сайданд тавьдаг болчих. Одоо та нар алтан ерөө хаяглал байх юм яриад байгаа. Би тэр аймгийн хурлыг яах юм бэ? Тэр чинь тэндээ сонгогдчихсан байхгүй юу? Хурлч. Тэгээд тэр хурлын нэг нөхрийг сонгочод байгаа. Тийм учраас энэ Монголын төрийн тогтолцоог цаашдаа жишээлх юм бол тийм хууль гарах юм бол заавал надад зориулж хэрэггүй л байхгүй. 16 биш ээ. Дараагийн оны юу вэ? 16 оноос эхлээд үйлчлэл гэж бичихгүй дээ. Санаа зовоод байгаа бол. Энэ ямар нэгэн хүн ирэх мэдл авах гэдэг асуудал биш. Энэ бол Монголын төрийн тогтолцоо өөр ойлгомжтой байг. Хариуцлагын тогтолцоо нь ойлгомжтой байг. Одоо тэгээд тэр аймаг дээр хэн хариуцлах хүлээх юм? Пилав хүлээхгүй. Тэгж л хэлнэ шүү дээ. Тийм учраас энэ хариуцлагын тогтолцоог нь ойлгомжтой болж байгаа. Манайх нэг юм гадаад үг хэлдэг юм би хэлчээ уучлаарай. Унитар улс, нэгдмэл улс байхгүй. Нэгдмэл улс чинь нэгдсэн бодлоготой л байх хэрэгтэй. Холбооны улс чинь тус тустай аймаг гинүү тэр жижиг улсууд нь бол тус тустай бас өөр юм гэсэн бодлого явуулж болдог. Монгол чинь нэгдмэл улс учраас энэ нэгдмэл байдлыг хангахын тулд ийм хийвэл зөв зүйтэй юм уу гэдээ ингэж хэлээ. Би бол их зөв зүйтэй санал байна. Гэхдээ энэ цаашаа бол үндсэн хуулинд өөрчлөлт оруулах асуудлыг хөндөд. Тэр зээл өөр гэдэг дээр хэдүүлээ нэг юм ойлголцмаар юм байл. Би одоо тийм мэрэгэн дөрвөн ухаантай хүн биш. Гэхдээ би ингээд эдийн засагчтай маш их олон төрлийн эдийн засагчтай ярилцж үзлээ. Хоёр янзын санаа бодол байна. Өөр зээлийн асуудал. Нэг хэсэг нь зээл авч яах юм бэ? Зээл авахар чинь дараа нь төлнө гэж үүлээ үзнэ гэж хэлдэг нэг хэсэг байна. Нөгөө хэсэг нь юунаас айгаад байгаа юм бэ? Зээл аваад өнөөдөр ажлаа хийж хэлдэг. Өнөөдөр зээл аваад хийсэн ажил чинь өшөө том болдсон байгаа үстэй. Өшөөдийн засаг чинь сайжирдаг байгаа үстэй. Өшөө хүмүүсийн амжиргаа чинь сайжирдаг байгаа үстэй. 5 жилийн дараа одоо мундаг болгоод өгнө гэсэн дурвал өнөөдөр зээл аваад өнөөдөр мундаг болголтой. Бид нар 5 жилийн дараа биш өнөөдөр мундаг сайхан амьдрмаар байж штэ гэсэн ийм л бодол саналтай юм байл. Энэ эдийн засагчд бол ийм хоёр асуудлаар маргадаг. Би бол одоо өөрөө аль талд нь орчод байгаа хүн гэхээр ер нь бол
тэр мөнгийг чинь 5 жилийн дараа хэрэглэнэ гэж хүлээж ясанд орвол өнөөдөр аваад юм босгочиход бол олон хүний амьдрал авахд хэрэгтэй байл гэж ойлгож байгаа шүү. Энэ миний яг одоо хувийн байр суурь. Би олон төрлийн эдийн засагчтай ярьж үзлээ. Би одоо танад нэг жишээ хэлье. 17 онд яаж өөрөө төлдөг юм бэлээгээ толгойгоо ашлахад хэрэггүй. Өнөөдөр тэр төргүй Чингис Мондор авсан энэ хөрөнгө аваад хийж байгаа хөрөнгө оруулалт чинь өөрөө 17 он гэхэд асар их хэмжээний өсөлт өгч байна. Жишээлх юм бол өнөөдөр манай улс ингээд би одоо зөвхөн ганцхан хөрөнгө оруулалт яриа л да. Энэ жилийн улсын төсвийн хөрөнгө оруулалт 1.1 их 80 байхгүй. 17 онд нэг их 80 хүрэхгүй мөнгө төлөх байхгүй. Тэгэхээр 17 он гэхэд манай хөрөнгө оруулалт бол дор хаяхад 2 их 80 болцсон байна шүү дээ. Тэгэхээр улсын төсвийнхээ 2 их 80-ийнхээ нэгийг тийшээгээ өгчөөд дахиад үлдснэгээр хөрөнгө оруулалт хийгээл явчих. Ийм байр суурийг барьж байгаа эдийн засагчдаа би хувьдаа санал нийлж байгаа. Тийм учраас та нар ч гэсэн энэ дээр бас дүн шийдвэр хийж бодоорой. Зүгээр гэрээрээ жишээ аваад доржих домдгийнхаас өнөөдөр зээл авахгүй. Би үр ашигтай юм зарцуулнаг би аавна. Би анх ганцхан 8-нд явж байхдаа $2,500 хэлж ирсэн. Тэрнийг яах гэж авсан юм? Би энийг авч яваад урагшаа яваад ийм хийгээд ингэж зараад тэндээс ашиг олоод тэгээд зээлээ төлөөд цаана эргэлтийн хөрөнгөтэй үлдэнэ гэсэн яг л тэр нэрэл хийцэн. Ирээдүйдээ ихтгэлтэй байх хэрэгтэй шүү дээ. Бусад улс орнууд бол харин их зарим нь бол минийхэр бол буруу юм хийсэн байл. Бонд босгож олон улсын зах зээл дээрээс мөнгө авчирчаад бүцгэрүүг өгөөд хүмүүстэй тараацсан байл. Одоо хэдүүл энэ хоёр юмыг ялгая. Нэгдүгээр мөнгө авчираад хүмүүстэй тараагаад өгч ирээд бол үндсээрээ буруу. Мөнгийг олоод тэрийгээрээ бүтээн байгуулалт хүмүүсийн хамжиргаанд хэрэгцээтэй юм хийнэ гэдэг бол маш зөв. Би дахиад нөгөө жишээгээ хэлчих үү. Дорно юу вэ? Замын үдээс Эрдэнэт хүртэл бол 1 тонн ачаа 350 мянган төгрөгөөр явдаг байсан бол сая бондын мөнгө оруулаад тэр замыг тавьснаас хойш 1 тонн ачаа 150 мянган төгрөгөөр явдаг боллоо. Гэх жишээ тийгээ бүх төрлийн юм ингээ хэлж болох юм байна. Хууль зөрчил гэдэг чинь ямар хэллээ? Тий, хууль зөрчил гэж байхгүй шүү дээ. Тэгж хэлээгүй байх. Жаахан буруу ойлгосон байх. Ер нь бол ийм зөрчил үүсчихэд байгаа. Монгол улсын хурал, манай хурал бол өнгөрсөн жил тэрний өмнөх жил засгийн газар 5 тэрбум Америк доллар хүртэлх үнэт цаас одоо бонд гаргахыг зөвшөөрсөн шүү дээ. Зөвшөөрөх гэж бүр гаргагдсан байхгүй. Тийм учраас засгийн газар өнгөрсөн жил энэнийг 1.5-ыг гаргаж чадаагүй хэдийг гаргасан бэ? 1.5-ыг гаргасан. Одоо цаана хэд үлдсэн? 3.5-ыг гаргах ёстой. Засгийн газар ажиллаа хийх ёстой байхгүй. Гэтэл манад нөгөө талд нь ямар хууль байна вэ гэхээр нөгөө талд нь бас их хурлаас баталсан хуулийн дээр дотоодын нийт бүтээгдэхүүнд нийт өрийн эзлэх хэмжээ 40% их байж болохгүй шүү гэсэн. Энэ хоёр хоорондоо зөрчилж байгаа болохоос биш бид нар одоо хууль зөрчил мөрчийг. Тийм учраас засгийн газар эсвэл 3.5 тэрбум бондоо гаргая тэгвэл энэ 40-ыг нэмэгдүүлээд 60 болгомоор л байна гэж хэлж. Эсвэл 40 дээрээ барина гэж байгаа бол 3.5-ыг нэмж гарга гэдэг юм хүчингүй болго. Ингээд их хурлын хоёр шийдвэр хоорондоо зөрчилдөж байгаамаа. Энийг нэг мөр болгоод хийж. Миний байр суурь болохоор тэр 3.5-ыг гаргахаа боль гэж хэлсэн дурвал 40 60 ч юм уу болгочоод тэгээд зээл аваад хийчихье. Энэ зээл юм уу энэ бондыг аваад ажил хийхэд бид нарт өшөө их ирээдүй харагдаж байна. Өшөө их хөгжил цэцгэлэл харагдаж байна. Тэрнийг буцаага төлөх боломж нөхцлүүд өшөө их нэмэгдэх юм а гэсэн. Тийм л бодлоо. За. Монгол Телевиз Бүрмбаатар хоёр асуулт байна. Өчигдөр ерөнхийлөгч бизнесийн хэвлэл мэдээллийн салбаруудаа уулзалт хийсэн. Тэн дээр бизнес эрхлэгчид юу ярьж байна гэвэл төсөв тасарсан нэрээр бизнес эрхлэгчид асар их дарамт ирлээ. Хяналт шалгалтыг болоод эндүү их хийж байна. Дарамттай байна гэдэг зүйлийг илүү их яриад байна л да. Тэгэхээр үнэхээр одоо юу гэдэг нь засгийн газраас төсөв тасарсан нэрээр бизнес эрхлэгчид рүү татвар бүрдүүлэх зорилгоор иймэрхүү хяналт шалгалтыг оруулж ийм зүйл хийгээд байгаа хэр зэрэг хортой. Ер нь одоо ерөнхийлөгчийн хэлсэн үгэн дээр ч гэсэндээ ирэх хавар бол нэлээд зүтгүү хавар болж магадгүй байна. Эдийн засгийн хувьд ч гэсэндээ хүндэрч магадгүй байна гэсэн зүйлийг ярьж байна. Энэ дээр засгийн газар жишээлх юм бол энэ эдийн засгийг бүр илгээр нэвтүүлчихгүй байх тал дээр ямар бодлого барьж хоёртой яаж ажиллах гэж байгаа юм бол төсөв тасрах гээд ер нь төсвийн орлого муу байгааг бол муу байгаа үнэн. Шалтгаанууд нь ойлгомжтой байгаа.
Тэгвэл засгийн газар одоо төсөв тасарч гэж байгаа наад хэдэд дарамтлаад мөнгө цуглуул гэдэг юм ерөөсөө яриаг. Харин та нар мөнгө төгрөг орохгүй байна гэдгээр далимдуулж аж ахуй эрхлэгчдийг дарамтлахгүй шүү гэдэг ийм л байр суурийг хатуу барьж байгаа. Энэ өрөөнд бас бид нар нөгөө баялаг бүтээгчдтэй уулзалт хийсэн шүү дээ. Тэрэн дээр ч гэсэн татварын газрын дарга гарч ирээд ингэж ийм юм яриад байгаа нь худлаа юм. Харин энийг далимдуулаад өрөө төлгөхээр өрөө төлөхгүй гэсэн юм ярьж байгаа. Тэр бол их өөр. Өчигдөр жишээ нь уржигдөр нөгөө тендерийг ил тод болгоё гэсэн чинь тэндээс нэг залуу бас яриад байсан шүү дээ. Энэ тендерт орох гэсэн чинь заавал одоо нөөтөл гэж юугаа бүрэн төлжээж ор гэх юм. Тэгж таарна шүү дээ. Тэгэхээр ингэж нөгөө тийш мөшгөж болохгүй шүү дээ. Чи тендерт орох гэж байгаа бол өөр ширгүүл байх хэрэгтэй шүү дээ. Өөр ширэг. Тэгэхээр зарим хүн юу гэж бол тендерт ороод тэндээс мөнгө болоод өөр ширээд арчин тийм юм байхгүй шүү дээ. Тэгэхээр ингээд ойлголтын зөрөө гараад байна. Засгийн газрын хатуу барьж байгаа байр суурь ер нь та нар ажиглаж байгаа үстэй. Сая гайл дээр ч гэсэн замууд дээр ч очиод бид нэр гайлынхан татварынхан бүгдд нь хэлж байна. Хүмүүсийг битгий чирэгдүүлээд дарамтлаад байл дээ. Ер нь манад тийм хандлага байна уу гэж байна. Тэр бол засгийн газрын байр суурь биш. Тэр бол тэр байгууллагад бас одоо буруу зүрх ажил хийж байгаа олон хүмүүс байна шүү. Одоо жишээлх юм бол замууд дээр тэр завхрал гарч байгаатай холбогдуулаад тэнд бас өөрчлөлт хийж байгаа. Хийхээс өөр арга алга. Эцэстээ тэнд байгаа 5 байцаагчийн хийсэн буруу үйлдэлийг засгийн газар үүрээд баймааргүй байна. Тийм учраас бид нар гайлын дарга дээр бол арга хэмжээ авсан шүү дээ. Тэгээд тэрнийхээ дагуу цаашаа ажиллаа хийж байгаа юм байна. Сүүлийн үед энэ замын цагдаагийн 2 асуултанд сүүлийн 2 хоног нэлээд шуурж байна л да. Энэ яг хоо ерөнхийдөө тендер зарлдаг бол баг. Гэхдээ яг таны шинжилгээний 50 тэрбумын багцаас гарсан өрөнгө баха. Тэн дээр та ямар тайлбар өгөх вэ? Нэгт. Хоёр дахь нь болохоор засгийн газраас хэрэгжүүлж байгаа Зөв Монгол хүүхдийн хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд зүгээр жишээ нь хүүхдийн сурах бичгийг улирлын ингээ гаргадаг болсон юм шиг байна. Нэгдүгээр улирлын сургагчийг, хоёрдугаар улирлын ч гэдэг юм уу. Тэгээ хоёрдугаар улирал дуусч хахад нөгөө сургагчнууд нь огт тарддаггүй гэсэн тийм гомдол эцэгчүүдээс маш их гарч байгаа юм байна. Энэ дээр ер нь анхаарал тавьж байгаа. Яагаад заавал нэг жилд нэг сургагч үзэж болдоггүй, 4 сургагч үзэх хэрэгтэй юм бэ? Улирлаар. Ёстой мэдэхгүй. Хизээ тийм үйлдвэрлэлийн сургуульчтай болсон. Та нар мэдж байгаа юм. Хуучин чи бид нар 1 жилийнхээ сургуульчтай байдаг. 1, 2 дугаар ангийн хүүхдүүд Канадад ингээд олшруулсан тийм номтой явж байгаа. Тийм өөр юм байлгүй. За би тодруулаад боловсролын яамнаас хэлүүлчих. Энэ нэг замын цагдаа магдаагаа цаа хавтаа одоо шинжилгээ өөрчлөлт хийх гэж яхад элдв янзын яриа хөөрөө гүтгэлэг цуврал зөндөл гардаг байх. Баахан цуврал гараад байна гэд мөнгөтөр дарга надад хэлэхээр нь тэр замын цагдаатай холбоотой асуудал хариулт өг гэд би нөгөө тендер зарладаг нөхрийн дуудаад ирсэн. Одоо ингэ чаргаалаар урагшаа суугаад наадах тайлбарлал. Ер нь бол ийм юм. Энэ 13 онд бас шинжилгээ хөтөлбөрөөр хэрэгжүүлэгээ ерөнхий сайд дээр 54 төгрөг бол баталсан. Эннийгээр ийм юм хий гэдгийг байнгын хорооны хурлаар ороод батлуулсан. Тэрнээс хойш энэ хүний мэдд очсон. За тэгээд тэр нь ямар учиртай вүлээ ингэж байгаа дараа тайлбарлаа. За та бүхэнд энэ өдрийн минь төргий. За энэ асуултанд би хариулъя. За тэгэхээр зэрэг Улсын их хурлын төсвийн байнгын хорооноос улсын төсвийн хөрөнгөөр шинжилгээ хөтөлбөр хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын товчооныг бол хавсралтаар гаргаж манад бол гаргаж ирсэн. За энэ ажлын хүрээнд бол замын цагдаагийн торгуулийг бэлнээр төлдөггүй тасалбарын систем нэвтрүүлэх гэсэн ийм төсөл арга хэмжээг 350 ширхэг гар компьютер хэвлэгч машин, програм хангамж, сүлжээтэй хамт тэр 800 төгрөгөөр нийлүүлэх юм тендерийн худалдаа үйл ажиллагааг манай дээр одоо эрхшилжүүлж яг одоо засгийн газрын хэрэглэх газрын тушаалтай ийм бичиг албан тоод манай дээр ирсэн байгаа. За энэний дагуу бол яг хууль зүйн сайд өөрөө үнийн хуваар болон ажлын даалгавруудыг ингэж өөрөө албачуулаад яг техник тодорхойлт ажлын даалгаврын дагуу бол мэргэжлийн байгууллага дээр бол ирүүлсэн байгаа. Энэ ажлын даалгаврын та бүхэнд дэж байна. За энэний дагуу бол бид нар бол 6 сарын 21-нд энэ тендерийг бол нээлттэй хэвлэл мэдээлэлээр гадаадын этгээд оролцох боломжтой учраас бүх одоо өдөр тутмын үндэсний сонин хэвлэлүүдээр одоо тендерийг бол ил тод нээлттэй ингэж зарласан байгаа. За энэ материалуудыг бол бүгдийг тодорхойлж олно. За яг нарийн одоо энэ үнийн санал, үнийн хуваарийг бол худалдаа авах шааны газар болон ерөнхий сайд бол тендерийг та нар зохион байгуулдаг гэдгийг би одоо хэлмээр байна. Энэ тендер бол нээлттэй явагдсан, 5 аж ахуй нэгж орсон, 2 аж ахуй нэгж нь бол тендерийн тодорхойлолт буруу ирүүлсэн, 1 аж ахуй нэгж нь бол санал болгосон үнийн дүнгээс
5%-аас нь хэтэрсэн үнийн дүн оруулсан. За нэг аж ахуй нэгж нь болохоор түншилж орж ирсэн. Тэр түншилж орсон аж ахуй нэгж нь бол татврын өртөө байсан. Ингээд нэг аж ахуй нэг шалгараад ингээд явж байгаа. Энэ тендерийн материал бол нийлүүлэгдсэн. Энэ тендерийн материал бол ингээд архивлагдаад манай худалдаа хожлооны газар дээр нэгж үсгдээд ингээд бэлэн болцсон байгаа. За сангийн яам дээр бол нэг газар нь бол гомдол гаргасан. Гомдлын дагуу бол сангийн яам хянаж үзээд захиалагч бол энэ ажлыг зөв үнсэн байна. Ингээд цааш нь гэрээ байгуулаа гэдэг ийм албан тоот нь хүртэл ирсэн байна. Та бүхэн бол энэ материалтай ирээд танилцахад бол нээлттэй байгаа. Ирээд ч явах босоо дараа нь хэлчихгүй. Ер нь бол нэг ийм юм яваад байна л да. Бид нар бас нэг юм хийж санаатай үзээд байна. Тэгэхээр энэ би бол нэг юмд итгэлтэй байгаа. Энэ замын цагдаагийн торгуулийг бид нэр төлдөггүй болгож байгаа явдал бол маш чухал шинжилгээ гэж бодож байгаа. Энэ бол иргэдэд дээр нь замын цагдаа нартаа ч хэрэгтэй хэл хавал авилга гэдэг юмыг устгахад асар чухал шинжил болж байгаа. Энэ шинжил өөрчлөлтийг эсэргүүцэгчд бол одоо тим юм яриха болсон. Их хурл дээр ч гэсэн тэгсэн шүү дээ. Зам тавьдаг чинь чухал зөвмж зөв юм байна. Төгтөөхөө чи гэдэг ингээд нэг өөр юм ярьдаг. тэрийн шиг юм болгоод байгаа. Энэ дээр бол одоо замын цагдаа ингээд бэлэн мөнгө авдаг улс нь бол зүйтэй. Төгтөөхөө энэ алтан хөр мөнгө идсэн шиг байна. Тийм байхгүй. Энэ надад би тендер зарлал суудаг хүн биш. Бүх юм хууль энэ байгууллагын дагуу зохио байгууллагууд юм хийж байгаа маа. Тэгээ яахав та нөгөө нэг сайн явах садаа мунтахгүй. Тэгээ уулаасаа л ямар нэгэн байдлаар л энэ эерийг олон нийтэд очиж байгаа эерийг зүйлсийг сүрэг болгох гэсэн юм оролдлого явж байна. Нэг хоёр нөхөр суугаад хэвлэлийн магуурал хийгээд байна лээ. Би одоо тэрнийг шүүхэд өг гэсэн. Намайг нөгөө бомбурдаа гэдэг номыг одоо дэмжсэний төлөө их хэлний эзэд гэдэг нэвтрүүлгийг дэмжсэний төлөө надад миний өдөөс байх юм донгодчихлаа. Одоо тэрнийг би шүүхэд өг. Одоо ер нь бас нэг арай хэтэрчиж байна. Би энэ чинь Монголын хүүхдүүд их хэл өөрийнхөө түүх соёл, ёс заншлаа багаас эхлээд сонирхолтой хэлбэрээр авдаг болоосэй гэсэн тэр залуучуудын санаачлалыг би дэмжихгүй яадаг. 200 гаруй нэвтрүүлэг боловсрол телевизээр хийгээд гаргая. Уутгартай бишээр хөгжилтэй хэлбэрээр монгол хэлийг жоохон хүүхдүүдэд багаас нь заая гэсэн тэр санаачлалыг дэмжихгүй яадаг. Одоо ер нь жаахан даварцсан юм шиг байна. Би болохоор ингээд заа яах вэ? Нөгөө нэг жингийн ноход туцчил байдаг ямар мэлээ жингийн цоо явж байдаг жингэр ноход туцж байдаг айгуул наадуултаа чи хэрэлдээд өнөөл ажлаа хийж чадах байл нэг хайчид яваад исэн чинь одоо ер нь ингээд тэгээ нөгөө нэг хийсэн юмыг дандаа ингээд нөгөө талаас нь ингээд худлын цуурхал тараагаад байна. Одоо тийм учраас тэр нэг хоёр нөхөр хэвлэм авахд хийсэн байлээ. Би тэр хоёр нөхрийг одоо шүүхэд өгнө. Одоо ерэн байли. Бас одоо бас хаяа нэгтээ нь бол хай хүй гэхгүй болдгоо шиг байна шүү дээ. За энэ ч дарга та хэлчлээ те. Тэр бол ингээд нөгөө төсвийн манлаараа батлаад тэгээд ийшээ өгөөд тэгээд тэр хитэн төгрөгөөр юу авдаг энэ төр гэдгийн тухайн яамн дээр нь яг нарийн ширийн тооцоогоо гаргаа тэгээд эдгээр тендерийн зарлал тэгээд дүгнээл явж байгаа юм ба. За 20 дугаар зөвлөлтийн асуулт байна. Тэгэхээр ерөнхийдөө та энэ хүмүүсийн нэрсийг одоо зарлах боломжтой болов. Хоёрт нь улсын хурлд гарцсан намын бүлэг 11-р сарда багтаан төмөр замын царгийг ямар хэлбэрээр барих байгаа засгийн газрын бодлогыг оруулж ир гэдэг үүргийг өгсөн. Одоо 12 сард талдаа ороо явж байна. Энэ дээр засгийн газар дээр хуралдаан болж чадахгүй нү? Энэ дээр нэг тайлбар өгөөч. За мөн энэ Монгол банкн дээр Just Group-ийн хураагдсан махны үйлдвэрүүд одоо хятадын компаниудад зарагдах гэж байна гэдэг мэдээлэл ирж байна л да. Тэгэхээр энэ үйлдвэрүүд бол Монгол улсын махны хэрэглээний 33% хувийг хангадаг энэ том үйлдвэрүүд байгаа. Энэ үйлдвэрийг хятадуудад зарах нь хэр зөв юм бол та бас хариулаач. Сүүлийн асуулт нь эх онд Монгол улсын төрийн өмчөд ямар томоохон объектууд болон компаниуд хувьчлагдах гэж байгаа бол. За тэр валютын ханшилтан дээр зарлнаа болоогүй байна. Энэ онд уусаг. Одоо жинхэнэ хөөрөгдөг үе чинь бол 12 сарын одоо энэ шинжилгээ өмнө үе байгаамаа. Тийм учраас та нар нэг хэд хоног тийсчээ. За 11 сард бол зарлах юу яг вэ? Ер нь төмөр замын асуудлаар бол ийм юм болж байгаа. Энэ 12 сарын 18-ны өдөр бүгдээрээ хятад ард улс, Оросын холбооны улсын төлөөлөгчд Улаанбаатарт ирж манай гурван улсын хамтарсан төмөр замыг цаашаа яаж хөгжүүлэх асуудлаар гурван улсын хамтарсан зөвлөгөө болно. Энэ зөвлөгөөн дээр энэ Монгол улсын нэвтрэн өнгөрч байгаа энэ төмөр замыг яаж цаашаага чадал нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлэх үү, яаж хамтарч ажиллах вэ гэдгийг ярих юм аа. За энэ үеэр бас бид нар бүгдээ хятад ард улсын төмөр замынханд уулзаж ярилцсанаа. Энэний дараа бид энэ асуудлыг шийднэ.
За махны үйлдвэрийг мэдэхгүй шүү дээ. Одоо яг хаана хэн хурааж аваад хэнд өгж байгаа нь тэрийг би мэдэхгүй юм байна. Ер нь төрийн өмчийг эзэнтэй болох асуудлаар засгийн газар 14 онд дөрвтэй болон ажлуудыг хийнэ. Ер нь энэ одоо жишээлх юм бол бид нар сая өнгөрсөн 7 хоногт ирсэн Азцаа гэдэг юм да. Одоо нэг шин замууд ашиглалтанд оронгууд автозам засвар арчлалтын компани билүү нэг. Тэрнийг жишээлх юм бол бид нар Улаанбаатар хотоос төрийн өмчийн компаниуд байгуулад удирддаг байсан. Эхний ээлжинд бид нар орон нутг руу шилжүүллээ. Орон нутгад нь шилжүүлэхийн зэрэгцээгээр хувийн хвшлийг давхар оруулаа. 20 тэрбум төгрөгийг бид нар автозамын засварт зарцуулж байна. Тэгээ наад чинь ингээд нэг төрийн өмчийн компани нэртэй хэд нөхөр юу ч болгож байна. Тийм учраас үйлчлэгийг нь аль болохоор хувийн болгоо. Энэ хувьчлал гэдэг үгэн дээр жаахан болгоомжтой хандах ёстой юм. Бүх юм заавал хувьчлал гэдэг юм байхгүй. Хувьд шилжүүлээд менежментийн гэрээгээр аваад явдаг ч юм уу. Төрийн өмчийг ашигладаг ч юм уу. Тодорхой хугацаанд гэрээгээр гээд их олон хэлбэрээр явна. Бид нар ерөөсө 14 онд энэ хүнд суртал элдвийн янзын юмыг арилгадаг данхаасан төрөө чинь багасгадаг гол арга бол бас энэ төрийн өмчүүдийг эзэмжүүлэх асуудал дээр бол онцгой их төвшил гарганаа. Улсын хурлд бид нар хувьчлах объектын жагсаалтуудыг бас өргөн барина. СП-ийн төлөөс ганцхан асуулт байна. Малайзад бас Монгол улсын иргэн амь насаа алдлаа. Тэгэхээр гадаад амьдарч байгаа Монгол улс, гадаад ажиллаж байгаа Монгол улсын консулын газруудад дандаа сайдар нарын хүүхдүүд ажилладаг гэсэн ийм бас мэдээлэлүүд байна л та. Тэгэхээр энэ асуудал цаашдаа бас гадаад ажиллаж тавьж байгаа Монгол улсын иргэнийг хамгаалах, энэ иргэний эрх зөрчигдөж байгаа амь насаа алдаж байгаа асуудал засгийн газар нь ямар байдлаар ажиллах вэ? Ер нь бол бас нэлээд олон улсад энэ гадаад харилцааны чиглэлээр олон л хүнийг бид нэр байлгаж байгаа. Тэгэхдээ бас дахиад манайх тэр гарч байгаа хэрэг явдалтай холбогдуулаад манай иргэдэд өөрсөнд нь манай гадаад харилцааны яамны зүгээс анхааруулах, сануулах, иргэд өөрснөө бас бие гэдэг юм өөрийгөө одоо зөв авч явах тал дээр бас онцгой анхааруулах шаардлагатай юм байна. Ямар улсад юугаар очсон дээр очихгүй байхын дээр үгдгийг бас хэлж зөвлөдөг тэр тогтолцоог сайжруулах хэрэгтэй. Энэ төвлөрөөс хоёр асуулт байна. Улсын хурлын гишүүн Амар Жаргал бас дөрвөн үндслээр өөрийнхөө чөлөөлөх асуудлыг яриад өнөөдөр бас дэмжигдсэнгүй л дээ. Энэ дээр бас нэг зүйл яригдсан одоо төрийн албан хаагчдын хүний нөөцийн асуудлыг ярьлаа л да. Тухайлбал одоо байгаа дарга нарын хувьд ерөнхийдөө гаруй хэсгээ мөнгө болгох гэсэн ийм сонирхол байна гэсэн утга агуулгатай зүйл ярьсан. Энэ дээр ерөнхий сайдын байр суурь ямар байгаа вэ? Мөн яг засгийн газарт хариуцлага тооцох ёстой гэдэг зүйл яриад байгаа. Таны хувьд бас засгийн газарт ажиллаж байгаа сайднараас хариуцлага тооцохоор сайд байгаа юу? Аль эсвэл байхгүй яг засгийн газар болж байгаа гэж бодож байгаа юу? Мөн 3 дугаарт нь болохоор үн докторжуулах хөтөлбөрийн хүрээнд шатхууны асуудлыг дахин цаашдаа үргэлжлүүлэх үү, аль эсвэл ингээд 1 жилийн хугацаа болчлоо гэд яг хуучин хэвэнд нь явуулаад орхих уу? Зах зээлийн журмаараа яваа гэж зохицуулт хийх үү? Амар жаргал гишүүнтэй холбоотой надад хэлээд ах юм алга л да. Манад одоо хэн бугаач гэсэн саналуудлаа чөлөөт илэрхийлдэг юм чинь. Би тэрэнд нь тайлбар хийгээд явах хүний өөрийнх нь бодол санал. Засгийн газар ингээд бас ингээд хариуцлага тооцож байгаа шүү дээ. Тэгээ манайхан чи яг нэг дандаа нөгөө талаас нь хард юм чинь тэгж хариуцлага тооцоод байхдаа яадгийг гэл тэгжилээлээ. Одоо жишээлх юм бол гайлын дарга нэг нь иргэн харьяатын бүрүүдээр 2 дээр Ганбаатар 2 дээр бид нар өнгөрсөн 7 хоногт цалингийн 6 сараар 20% одоо бууруулах шийдвэр гаргасан. Хүмүүсийн зарим нь тэгж шийдэхэд байхдаа яа тэгээд. Тэгэхээр ингээд шийтгэл нь 3 янз байд юм байлээ. Эхлээд сануулдаг, дараа нь бол цалингийн 6 сараар 20% торгодог, тэгээ халддаг. Тэгэхээр би бол энэ хүмүүст боломж олгож байгаа. За одоо халахын өмнөх арга хэмжээг авлаа шүү. Ажлаа хийгээрэй л гэж хэлж. Одоо ямар нэгэн алдаа дутагдал гарвал шууд тэр хүмүүс бол ажлаас чөлөөлөгдөнө. Бид нар нэг тийм яаран сандрын хүнийг чөлөөлөх нь бол биш. Тэнд гарч байгаа алдаа дутагдлыг засаж залруулах нь бол бас чухал байгаамаа. Тийм учраас засгийн газар бол цаашдаа шүшээ хариуцлага тооцож ажиллана. Хүнийг халахыг хүрдэл болгохгүй асуудлыг ажлыг хийхийг хүрдэл болгож байгаамаа. За шатхуун дээр бол тодорхой хэмжээгээр үргэлжлэнэ. Тодорхой хэмжээгээр. Тэгэхдээ яг одоо ингээд нэг тоон дээр барина гэдэг ойлголт бол байхгүй. Тэгэхдээ том хэмжээгээр бас савлуулахгүй байх бодлогыг засгийн газар байна.